Омарогийн партныг нь цаанаасаа устгагдсан болохоор ингээд нийлүүлээд орууллаа. Төгсгөл хэсэгт нь бонус болгоод хоёр гоё ова ангийг нь ярьсан байгаа шүү. Лайк саба дараад дуустал нь үзээрэй манайхаа. За ингээд шууд эхлэе. Омаро бол сургуулийнхаа хот хамгийн хөөрхөн охин. Онд сурдаг, эмгтээлэг, ялдам, тусч, авьяастай бүх талаараа төгс болохоор бүгд л түүнийг биширдэг. Даанч гэртээ ирэнгүүтээ амар залхуу, амиа жижигхэн гар болж хувираад ахыгаа байнга зовооно. Омарогийн ахыг Тахэ гэдэг. Нэг өдөр хоолоо идчихснаа гинэт ахаасаа нэг манга аваад өгөөч гэд гуйнаа. Ах нь өдөржингөө ажилласан болохоор ядраад байна. Хичээлдээ явах замдаа авчих гэсэн чинь үгүй би хүүхдүүдэд манга уншдаггүй, уран зохиол уншдаг гэд хэлсэн. Та аваад ирэлтэ гэд гуугаа салдгүй шүү. Тэгээд бүр амар чанга уйлаад хашгираад байхаар нь ах нь авч өгөхөөс өөр аргагүй болноо. Мангаг нь авчирч өгөөд миний дүү төвчээртэй байж сур энэ гэсэн чинь ерөөсө тоохгүй. Чипс аваад ирэж хаа гэ хөвтөөд идэв. Маргааш нь сургууль дээр очисон чинь хүүхдүүд нүд чи яагаад улаацсан юм бэ гэж асуусан чинь нөгөөдөг чи ичдгүүгээр ахтайгаа муудалцаа жаахан уйлсан юм а гэж авдээ. Ангийнх нь ахыг нь ямар амар юм бэ гэж бодноо. Омаро хоёр хамстертай. Нэг өдөр тэр хоёроо сургаж видео гээд 1 сая йений шагнал авнаа л гэж байна. Эзнээ өргөд 0 оруулдаг. Кола чипс аваад ир гэхээр авчирч өгдөг болохын гинэ. Амар залхуу байгааз. Хамстернуудаа аваад 6 сар болж байгаа. Анх амтны дэлгүрт энэ хоёрыг хараад ахаараа ахуулах гээд амар ганцаардмал өрөвдөлтөй охин шиг жүжиглсэн чинь тэр хавьд байсан хүмүүс хүүхдэд наад амтныг аваад өгөөч. Ийм хөөрхөн дүүгөө уйлуулад ямар өрөвдөлтөй юм бэ гээл бөө юм болноо. Маргааш нь Омаро Ибина гэд охинтой хамт хичээлдээ явж байлаа. Тэр хавьд байсан хүмүүс бүгд Омарог хараад ямар хөөрхөн юм бэ гэд байхаар нь Ибина өөрийгөө айгүй царай муутаагаар мэдрээд явж исэн чинь яасан бэ гээл Омаро асууж байна. Чамаг хөөрхөн болохоор бүгд хараад байна гэсэн чинь чи ч гэсэн хөөрхөн штэ гээл баярлуулчихж байгаа. Ангидаа орсон чинь Омаротой өрсөлддөг цэнхэр өстэй охин ирээд би саяны шалгалтан дээр 99 авсан гээл гайхуулдаг. Манай онд гисэн чинь 100 авсан байгаа юм чинь. Ибина байхгүй, F авсан байлаа. Биеийн тамир дээр Омаро хамгийн түрүүнд сэлж гарч ирээд арийнхаа охинд гараа өгөөрэй гэд туслах гэсэн чинь уурлаад яваад өгнөө. Сургуулийн хамгийн сайн сэлдэг охиныг гүйцэцсэн байна л да. Хөгжмийн хичээлдэр төгөлдөр урд арсан чинь бүгд уурч уйлаал, багш нь хүртэл ямар мундаг юм бэ гэж уйлаад байдаг. Ибина Омарогийн доод давхарт амьдардаг болохоор тараад цуг явнаа. Чи өстө төгс юм а. Би чам шиг болох юмсан гэж Ибина хэлээд гэр гэрлүүгөө орноо. Манай хүн цүнх гутлаа шидэл жижигхэн болж хувираад шалан дээгүүр өнхөрч очиод компьютер асаадаг. Форма тайлж хийдэнгүүтээ хамстрын чихтэй хувцас өмсөөл амар жаргалтай тоглож өгнөө. Ахын шалгалтуудынхын дүнгэн үзээд манай энэ яаж онц аваад байдаг байна гэж харсан чинь Омарогийн байж байгаа царайг хартаа. Нэг өдөр инээмсэглэл цонхроо харцсан сууж исэн чинь хүүхдүүд юу бодож байгаа бол гоёлын бодож байгаа ахтай гэж хоорондоо ярина. Яг үнэндээ манай хүн гэртээ очиод ямар амттай юм иддэм билээ. Кола, чипс, бичэн гэсэн л сууж байгаа юм чинь. Тэгээд дэлгүүр орж бон жанк фуд аваад гэртээ очиод кино үзээд хэвтчихнэ. Нөгөө хэдээс араас нь задлаад идээл уугаал байгаа юм чинь. Тэгжээснэ хихрээд шүлсээ гоожуулаад унтаад өгнө. Үзэгдэл солигдож гинэт бөөн зомби гараад ирдэг. Омаро эргэж хараад ахаа бууга сэнэглээрэ гэсэн чи ах нь чаддгүй. Араас нь зомби хурч ирэл хазаад ачдаг. Манай хоёр зомбитой тоглоом тоглож исэн байна л да. Ах нь дэлгүүр орж хүнсээ авахгүй л оройтлоо гэд гарсан чи Омаро хошуугаа унжуулаад ууртаа дагаад явнаа. Яагаад ууралцсан? Гэртээ тоглоод байж явахгүй яасан гэсэн чи дуурахгүй. Дэлгүүрт таарсан хүмүүс ямар хөөрхөн охин бэ? Моделийн багтаа гээл. Даанч ахтаа ууралцсан хിവэрэ. Нэг харсан чи Омаро тэргэндээ дүүрэн жанк фуд хийцэн байдیں۔ Ах нь зармиг нь буцаага тавьсан чи уурлал бүр ихийг нэмж хийгээд байдаг шүү. Ах нь аргадах гээд зармиг авч өгсөн чи нүд нь гэрэлтэл ганц 2-7-оос нь унгаага дахиад ууралчнаа. Ах нь гэрлүүгөө явж ийснэ хоёулаа хараад төрөний тоглоомоо тоглох уу гэсэн чи Омаро бөөн баяр. Нэг өдөр Тайхи амар ядарсан харж явлаа. Омаро гэрээ дэлбэлцэн намайг хүлээгээл хэвтэж байгаа байхтаа гээл орсон чи шок. Юу вэ яац юм бэ гэсэн чи байдгаараа л унштай ахаа гэдээ. Тэгсэн чи Ибина ирсэн байсан юм байна л да. Ах нь гэрээ цэвэрхэн байгааг хараад бүр ангааж байгаа юм чинь. Тэгээд баярлаад Ибинад хүссэн үедээ манад ирж байгаарай гэлээ.
Найз нь гараад явангут манай хүн жижигхэн болол амар том кола амаар нь угаад газраар өнхрөөд эхэлдэг. Ах нь айгүй баяртай. Вааны өрөөний хаалга нээсэн чинь Умаро хамаг замбраагүй юмаа тэнд овоолцсон байдیں۔ Энэ яаж байгаа юм бэ гэж ууралсан чинь та ямар амтгүй чипс аваад ирсэн бэ? Уурлах ёстой хүн би л байна да гэдэм да. Ибина харин таахэ мөрнөөс нь барьсныг бодоод ичээд байгаа мөртлөө жоохон баярлсан сууж яадаг. Крашлах гэдэг нэг уу юу? Бүтэн сайн өдрийн өглөө болж байлаа. Умаро шүнжин компьютер тоглолцоод дуртай нэвтрүүлгээ үзэх гээд хүлээжсэн чинь уйдаад болтгүй. Том савтаг колоноос нэг балгачаал ахыгаа цочоод сэрэнэ. Юу вэ? Дөнгөж 5 цаг болж штэ. Унтмаар байна гээл аханд хэвцсэн чинь Умаро сэрэх гээд хажуугаар нь орсноо унтаад өгдөг. Тэгээд баахан унтаж сэрснэ. Миний үзэгчсэн юм гараа дууссан байна. Сэрэхгүй яасан гээл ууралнаа. Нэг өдөр манай хүн хайж чулуу давааны тэмцээнд ороод өгөөч гэд ахаасаа гуйна. Ах нь ажилласаа чулуу аваад ирсэн чинь шагнал нь амар том чихмэл муур гинэ. Би ийм юмд орохгүй. Явлаа гэсэн чинь таныг дандаа завгүй байдаг болохоор ч ганц удаа хамт цагаа өнгөрөөл гэж ботсон гэж гуйсаар байгаад зөвшөөрүүлнэ. Тэгсэн чинь яг үнэндээ хожих магадлалаа ихсгэх гээд өөрөө ч ороод ахыгаа ч оруулсан байдیں۔ Таахэ финалд шалгарч Ибината хайч чулуу давуудаад яаж чагналаа авдаг. Ибина тэр чихмэлийг авахыг амар хүсэж исэн юм шиг байгаар нь таахэ бэлгэлчнэ. Шагнал аваагүй ч гэсэн манай дүү уурлахгүй байх оо гэж бодоод орсон ч Умаро бүр гал гарч байгаа юм чинь. Өөрөө айгүй эрт хожигдож хасагдчаад ахыгаа хараад л тагнаад байсан юм байна л да. Умаро хэдэн өдөр уурлаад салахгүй байхаар нь ах нь бууж өгöd муурны чихмэлийн онлайн дэлгүүрээс захиалж өгдөг. Маргааш нь ах нь хүнс цуглуулахаар явхад Умаро айгүй зайлтай царай гаргаад хамт явнаа. Тоглоом авч өгөхгүй шүү гэсэн чинь заа гээл нүдэнгээл заал байдаг. Дэлгүүрт ороод хүмүүсийн хажууд нэхэж өөлж ягаад ахууландаа гэж төлөвлөсөн явж байгаа. Яг нэхэл ах нь гүрийгээл байжсэн чинь Ибината таарчтай хамт гараад кафе орсон чинь Умаро хоолн дээр нь кетчупер хурдан тоглоом гэд бичсэн байдаг. Ах нь тоохгүй царайлал Ибината яриад байсан чинь Умаро амар уурлаад жижигхэн болж хувирснаа тоглоом авч өг гэж уйлал ахынхаа өсийг зулгаагаад нунаа. Гэнэт хажууд нь өөр хүмүүс байгааг санаад хөөхөн дүрдээ орсон чинь Ибина ашгүй хараагүй байдаг. Таахэ бас л бууж өгöd тоглоомыг нь авч өгнө. Умаро онц сураал Ибина ахыг нь крашлал нилээ хэдэн өдөр өнгөрнө. Шалгалтын өмнөх өдөр Умаро тоглоом тоглоод залхуураа твтээд байхаар нь ах нь хичээлээ хийхгүй мө гэсэн чинь тоодгүй. Маргаашаа шалгалтанд бэлдээ. Наад мангар тоглоомоо бойл гэсэн чинь мангар биш өө гэж хэрэлдэж хагаад хожигдчихноо. Тэгээл бөөр. Шөнө нь Умаро хар дард зүүдлэн Ибината хамт дайнд ороод шалгалтын асуултуудаар тулдаад ялагдчихээн гэж зүүдэлдэг. Тэгэнгүүтээ ахыгаа сэрээгээд шүнжэнгөө хичээлээ инээ. Шалгалтын дүн гарахад Умаро нэгт орсон байлаа. Ангийнх нь бүгд магтаал бишрээл байжсэн чинь Кирие гээд охин амар сонио хараад байдаг шүү. Энэ нөгөө хамгийн сайн сэлдэг гэд байсан охин байгаа сте. Амар охин байгааз том эрэгтэй хүнтэй зодтолчихсэн гэсэн шít гээл охтууд хов базнаа. Гэрлүүгээ харих замдаа Ибина бас тэр охин чам руу байнга л амар харцсан байж идэв шít. Анзаардгүй юм уу гинэ. Умаро өөрийг нь гэртээ залхуу жижигхэн болж хувирдгийг нь Кирие мэдсэн байх та хүмүүсийг хуурдаг гэд над руу дайруул яана гэж бодсноо. Ибина ирж авраад гуруула нисдэг хамстер унаад нисж байгаагаар төсөөлнө. Тэгээд утсаараа баахан тоглож ийснэ гинэд өлсөд ах хизээ ирж хоол хийж өгөх юм бол доо гэжсэн чинь хонх дуурдаг. Очоод онгойлгосон чинь Кирие байд юм да. Манай хүнч за ингээл баригдлаа гэж бодсон чинь Кирие танихгүй. Жомарогийн дүү юм уу гэж асуудаг. Тэгэхээр нь тий намайг Комаро гэдэг гээл аваад хайчнаа. Энэ охин Умарогийн үнэмлэхийг олсон болохоор өгөх гээд ирсэн гинэ. Тэгээд бас би танаа их чиг биширдэг найзалмаар л байгаа гэснэ. Би чамайг эзэнтэй ингэж дуудаж болох уу гэж авдیں۔ Умаро гайхаал байжсэн чинь ах нь ороод ирдэг. Мэдлэхгээл ойртоод очисон чинь Кирие амар эргэж хараад цочоод хайчдаг шүү. Амар ичимхий болохоор жоохон хүүхэдтэй бол гайгүй ярьцдаг. Томчуудтай юм ярьж чаддгүй мэн л та. Сэлэлтийн хичээл дээр Умаро рекорд эвдэж хурдан сэлээд багштай магтуулнаа. Ангийнх нь нөгөө охин хатаархаал Кирие бишрээл тэгсэн чи Ибина бараг живц юм уу хаашаа. Кирие нэг өдөр гэрт нь ирсэн байжсэн аа. Умарогийн хамгаалагч болцсон явж гин гэж төсөөлөөд нүүр нь улаачдаг. Тэгснэ
Эгчтэй чинь яаж найзлах уу гэж асуух гэснээ ичээд болчихноо. Маргааш нь Кирие амар царайлсан сургуулийн коридороор явж исэн чинь Умаро гүйж ирээд дүүд маань ханд болсонд баярлаа. Тараад хамт явах уу гэлээ. Кириеч бүр шок. Амар баярлцсан. Гэрлүүгөө явж ирсэн Ибинаг хүрээд ирсэн чинь Кирие сонирн болчдөг. Миний сайн найз гээд Умаро Ибинаг танилцуулсан чинь уурлаад ч юм уу бантаад ч юм уу гүгээд явцдаг. Нэг өдөр Таахи Умаро хоёр аимшиг кино үзнэ. Умаро айгаад байгаа мөртлөө ёста айгаагүй гээл ахта томорчдөг. Таахи дэлгүүр гарсан чинь Умаро гинэт амар айгаад унд юм да. Ядчихагаад цахилгаан цахилаад тогонд тасарчнаа. Ах нь ороод ирсэн чинь Умаро "Ага" гэл уйлаа дайрнаа. Маргааш нь Умаро Ибина хоёр гэрлүүгөө явж исэн чинь замд нь таарсан хүмүүс бүгд "Вау" гэл хараад байдаг. Умаро аркейд тоглоомын газрыг сонирхоод зогсоод байхаар нь Ибина "Яасан бэ?" гэсэн чинь "Ягаачгүй харьцгаая" гээл явчихна. Хэсэг хугацааны дараа манай хүн шийтэн царайтай тоглоомын газар руу орж ирнэ. Тоглоомын газрын хүмүүс UMR гэдэг нэрээр тоглодог алдартай геймер байна гэж шууд таньцдаг. Бүх төрлийн тоглоомны рекордыг тогтоодог, ганцхан зоосоор бүх шагналыг хуу хамдаг, аюултай гар мөн байна л гэцгэн. Нэг тоглоомон дээр очиод зогссон чинь ажилт нь "Зүгээрээ би доторхыг нь яасан ч автагдахааргүй байрлуулсан байгаа" гэсэн чинь Умаро "Ярликнаас нь татаад гаргаад ирдэм да." Бүгд шок. Дахиад нэг тоглоомон дээр очисон чинь нөгөө залуу "Зүгээрээ энэ хайрцагтай болохоор авахд маш хэцүү. Дор хаяж 15 тоглож ижил авах боломжтой" гэж юм. Даанч Умаро дэндүү сайн тоглодог болохоор асуудалгүй авчдаг шүү. Тэгээд миний авах гэсэн тоглоом байхгүй байна. Бэлдээд өгч болох уу гинэ. Нөгөө хоёр хүнч "Йоо ямар хөөрхөн юм бэ. Гэхдээ авч чадхааргүй байрлуулаарай. Мэдж байгаа биз" гээл хоорондоо тохиогоор ярина. Даанч Умаро ганцхан оролдлогоор мойр олныг хоччихдаг. Ажилтнаач "Нөө! Хамаг тоглоом хамчлаа штэ. Бүр хүрхрээ олчлоо штэ" гээл ойрлно. Гэрээрээ дүүрэн тоглоом аваад ирсэн байгаа юм чи. Ах нь харснаа тэр тоглоомын газрынх нэг өрөвдөөд ямар азгүй юм бэ гэж бодож энтэр. Маргааш өглөө нь теннисний хичээл дээр Ибина Умарог ямар гоё харагдаж байна гэж магтсан чинь манай хүн гаднаа инээмсгэлсэн мөртлөө дотроо "Гэлс гэртээ ирж тоглоомоо тоглож манга унших юмсан л" гэж бодож илаа. Нөгөө цэнхэр өстэй охин "Хоёлаа нэг тоглож үзэх үү" гэхээр нь манай хүнч "Тгийгээл эхэлнэ." Кирие Умаро хоёр нэг баг болцсон. Нөгөө цэнхэр өстэй охин гаргасан чинь Кирие арын зургийг нь цөмөртөл майр хүчтэй цохиноо. Ибина гаргах гэж яагаад толгоон дээрээ унгаагаад нөгөө охин загнуулцдаг. Умаро Ибинаг өрөвдөөд аяархан гаргасан чинь нөгөө охин зохих гэж хүүж яагаад зураг руу 2 удаа цөмрөөд орчтیں۔ Жаах азгүй юу. Ах нь гэртээ ирсэн чинь Умаро баахан теннис тоглоод ядарсан хөвтчихэдэг. Ажлынх нь хүн гадаадаар аялж ирээд Таахид толгойн хөдөлдөг муур бэлгэлнэ. Умаро ямар царай муутай муур вэ гэж голж ийсэн ахыгаа байхгүйд нь тоглож яагаад унгаагаад хагалцтай юм да. Ахта загнуулах байх таа гэж амар сандрангуйта мундаг Умаро болж хуураад засч эхэлнэ. Интернетээс заавар харж байгаа л лаг гой болгоод дуусчлаа гэсэн чинь ямар царайтай байсныг мартцсан байдیں۔ Амар төвлөрч бодож байгаа л зурсан чинь шаал өөр болчдөг. Сандраал яах вэ гэж ширээ тойроод баахан гүйнэ. Ахыгаа ирэхээр нь бүх үннээ хэлсэн чинь "Зүгээрээ" гээл уучлцдаг. "Чи ингэд энийг засах материал яаж авсан гэсэн чинь таны картаар авсан штт" гээл ахыгаа уурлуулчихнаа. Өнөөдрийн манай видеотой нэг гоё газар хамтарч байгаа. Америкийн Apple Store-оос ирсэн оригинал лацтай цоошин iPad, Apple Pencil байгаа юм шүү. Гол нь маш боломжийн үнээр зарж байгаа юм байлаа. Би өөрөө яг энэ 10 дугаар үеийн загварыг хэрэгэлдэг. Видео эдитлэх, зураг зурхад аюул амар байдаг шүү. Заавал ноутбук, компьютер гэхгүй ийш тийшээ авч явал ажил хичээлээ хийж гин. Ер нь хүн бүрийн хэрэгцээнд тохирохоор онлайн хичээл хийж болно, сүүлийн үеийн тоглоомнууд гацгүй хурдтай явчихна. За тэгээ та нар маань авахыг хүсч байвал description хэсэг дээр мэдээллийг нь давхар оруулчихнаа. Холбогдоод гоё iPad-тай болоорой. Зуны амралт эхэлсэн амар халуун нэг өдөр Таахи гэрлүүгөө алхаж явлаа. Энэ үед Умаро гэртээ Комарогийн дүрд орцсон Кириетэй чийлрээ сууж идэг. Хүйтэн ундаа угаал эйсэгээ тултал насаацсан Кириегээр сүүлээл хөвтчихсэн унтаад өгнөө. Ямар игдүүтэй юм бэ гэл хацранд нь хүрснэ. Йоо амар игдүүтэй ма зургийг нь дарчигээд камера авах гэсэн чинь Умаро араас нь татснаа авирч гарч ирээд тэрвүүлчтیں۔
игдүүн хүрээд Кирие бүр унаад өгнө. Тэгээд Коморотой далайн ирэг дээр тоглож ин гэж төсөөлж агаад унтцсан байдаг. Таки гэртээ ирэнгүүтээ өдөржин ээсээ хасаацсан байна гэж уурлаад цонхоо нээсэн чинь нөгөө хоёр халууцаад сэрчдэг. Үзэгдэл солигдож Омаро яаж усанд ордог тухай гарнаа. Уух юм чипс, манга бэлдээд бүр консолоо норхоос хамгаалж гялгар уутанд хийгээд ордог байвал яах вэ? Яг гой кафетай суужсэн чинь ванны бөмбөлөг нь уусаа дуусчнаа. Ах нь Омарог нэг дор олныг хэрэглээд байдаг болохоор нь өрөөндөө аваачаад хураацсан байна л да. Манай хүн симээрхэн очиод нилээн хэдэг аваад иргсэн чинь ах нь кибордо чанга дуурахаар нь баригдчихлаа гэд эргээл харсан чинь ашгүй мдэггүй байдаг. Бүх бөмбөлгөө хийцэн амар жаргалтай суужсэн чинь аман цангаад уннаа. Гарч ирэнгүүтээ баахан кола залгилсан чинь ах нь нэг дор ийм их битээ уу гэж ин. Манай хүн та өөрөө усанд орчоод кофетэй суу уудаг л үсттэй гэж хэрүүл хийчихэл гүйсэн чинь халтарч унаад колагаа асгацдаг. Нэг удаа ах нь угаалга хийж байхдаа Омарод хамстартай цамцнаас өөр хувцас бараг байдгүйг анзаараад Омаро маа гэд мөнгө өгсөн чинь юуны хахуулаа агаа гэж авчийн. Шопинг хийгээд дуртай хувцас аваарай л гин ах нь. Маргааш нь Ибина Омаро хоёр дэлгүүр дээр Кириетэй уулзнаа. Кирие Омаротой хоёулахнаа шопинг хийн гэж бодож исэн болохоор Ибинаг хараад уур нь хүрчдэг шүү. За тэгэн манай хэд энэ олон дэлгүүрээ аль руу н орох вэ гэж ягаал орсон чинь амар үнэтэй. Омаро яарлыкийг харснаа пүүх 60 кола авах мөнгөөр ганц ийм хувцас авах юм арай гинэ. Ибина нэг палаж өмсөж ирээд ямар байна гэсэн чинь Кирие бүр хатааргаад байгаа мó толгооноос нь уур манаас авсаад байдаг шүү. Омаро тэр хоёрыг эвлэрүүлэх гээд гурлаа гой хувцас өмсөж үзээлтэй гээд дагуулад явнаа. Усны хувцас янз бүрийн палаж малгай баахан юм өмсөж үзчихэд явжсэн чинь тоглоомын дэлгүүр байна. Манай хүн өөрөө ирэхгүй буцаж очиод харсан чинь Monster 5 гэд шинэ гарсан тоглоом байж идэг шүү. Яах вэ гэж баахан бодож байгаад ихэнх мөнгө видео тоглоомонд үрээд хямдхан хийдэг хувцас аваад хардаг. Ах нь авсан хувцсыг нь үзснэ. Ямар сонирм юмнууд авцсан гэсэн чинь сүүлийн үе мод штэ ахаал гин. Маргааш нь таахи өглөөний цай бэлдээд Омарог сэрэнэ. Зуны амралт дууссан штэ. Ибина хамт явах гэж чамайг хүлээгээд байна гэсэн чинь арай гэж босоол жоох юм идчихсэн нус нь гоожоод унтаад өгдөг. Ах нь ажил дээрээ байжсэн чинь нэг эмэгтэй сайн уу миний краша гээл өдөж гинэ. Цайны цагаар хоолоо идчихсэн чинь хоёр найз нь пөөх ямар гой хоол вэ? Найз охин чинь бэлдэж өгсөн юм уу гэж ин. Нөгөө эмэгтэй нууцаар сонсцсон. Найз охинтой бахтаа гээл байжсэн чинь манай дүү бэлдэж өгсөн юм аа гээл таахаа худлаа ирчдэг. Дүү чинь хөөх нү гэхээр нь үгүй жирийн дундчил царайтай гिचдэг. Тараад гэртээ ирсэн чинь нөгөө дундаж царайтай нөхөр чинь байдгаараа инээсэн. Гэрээ дэлбэлцэн унтж идэг шүү. Түлхээл унгаацсан чинь юу вэ? Газар хөдлсөн үү гээл сандарцсан сэрнэ. Унтах цаг болсон чинь Омаро нойр хүрэхгүй байна гэд манга уншаад ахаар нах нь одоо унтаа гэд гэрлээ унтраачдаг. Манай хүн хүлээж агаад таахыг унтахаар нь тоглоом, манга, чипс энтрэ гаргаж ирээд чилэрч өгнө. Хоёр хаамсран гэрээсээ цухуугаад харж марцаа. Бахта бас нүдний хаалт зүлэгчжээ. Тэгээд сайхан кола уйдаа гэсэн чи байдгүй шүү. Сэмэрхэн гараа дэлгүүр явж явах замда бас янз бүрийн гаж гаруудтай таарчгүй гээл айгаастай. Гэнэт хоёр нүд гялалзаал явцсан чи ашгүй муур байдаг. Дэлгүүр орж колагаа авчаал гэрлүгөө орсон чи ахан сэрсэн бөөн уур. Ханахуй шүн хааччтэн гэхээр нь ойрхон дэлгүүр орсон юмаа гэсэн чи амар хүнтэй тааруул яах юм гэд баахан загнуулна. Нэг орой ах нь ажиллаа хийгээд суужсэн чи Омаро цочоогоод кофег нь асгуулцдаг. Шин тоглоомон дээрээ үйд авснаа харуулах гэж исэн байна л да. Ах нь ажил ихтэй завгүй байхад ч ингээд тоохгүй бахаар надаас ажил чинь илүү чухал юм байна л да гэж үгэлж ягаад дахиад загнуулна. Тэрнээс хойш Омаро ахыгаа ажиллаа хийх болгонд нь албаар саад болдог боллоо. Шин төрлийн чипс авсан хардаал гин, шин тоглоом татсан хардаал гин. Эсвэл нааширтэй гэд цамцнаас нь татаад ёор тайван байхгүй. Ах нь бүр залхаад өрөөндөө тусгаарлагч хийхээр шийддэг. Хөшиг татаад хоёр талд нь өөрийнхөө юмыг тайван хий гэсэн чи Омаро бодож ирсэнээ зөвшөөрнө. Хөшгөө хийжэл хоёулаа тусдаа сайхан байжсэн чи Омаро ахтаа нэг юм үзүүлмээр санагдаад болдгоо шүү. Сэмэрхэн харж ирсэн ахыгаа эргэж харангуутал нуугдаад яасан бэ гэхээр нь яагаач вэ л гин. Тэгснээ энийг хардаа агаа гэснээ нуугдчихна. Тэгжээснэ янз бүрээр сахилгуудах гээл бүр ядаргаа олноо. Тэгээд ах нь
За болио гэд хөшгөө буулгаж хаяад Умаров яг өмнөх шигээ байн агаа гээл амьдрнаа. 9 сарын 26 Умаровын төрсөн өдөр боллоо. Манай хүн нээ хэрцэрчээл хүслийн жагсаалтаа хараад л ах надаа юу авсан бол бүгдийг аваад өгсөн байвал ямар гоё вэ гээл бүр инээд нь хүрээд идэг шүү. Ахыгаа сэрэнгүүд нь гулсаж очиод сайхан амарсан ахаа гээл шүдэ угаахт нь хүртэл дагаад явнаа. Ах надаа сюрприз барих гээл мартцсан царайлаад байна даа гэсэн чи ах нь жинхнээсээ мартсан байвал яах вэ? Сургууль руугаа явж явах замдаа 9 сарын 26 мөн бизтэй гээл байн утасныхаа он сарыг хараастай. Ангидаа очисон чинь найзууд нь төрсөн өдрийн мэнд хүргээд баахан бэлэг өгнө. Кирие хүртэл бэлэгтэй ирдэг. Найзууд бүгд миний төрсөн өдрийг санджаахад ах мартаад байхдаа яах вэ гэд жоохон ямарсноо. Одоо яг санцаа бэлдэж байгаа байхаа гээл гэрлүүгөө яарнаа. Ангийнхан нөгөө цэнхэр өстэй охин цэцэг барьсан Умарууд яаж бэлгэлэхээ бэлтцэн зогсож исэн чинь манай хүн хажуугаар нь хой салхи шиг л өнгөрдөг. Гэрлүүгөө гулсаал орсон чинь ах нь яг гэрээ чимгэлж идэв. Манай хүнч бөөн баяр. Хэд хоногийн дараа ах нь цэвэрлэгээ хийжсэн чинь Умаров аха кола аваад ир тэхүү л гэж байна. Авчраад өгсөн чинь баярлаа л гин. Манай энэ улам залхуу болоод л байх ингээд ботцсон юмаа хийжсэн чинь аха чипс аваад ир гэж шүү. Өгчөөл шалан дээр байсан хайрцгийг хаях гээд иргсэн чинь агаа гээл дуудаж байна. Яасан гэсэн чинь зүгээр таныг дуудмаар санагдчихлаа гэж авдээ. Ах нь хогоо хайчаал нилээн байжсэн чи гинэт аха миний хүүхэлтэйний хайрцгийг харсан уу гээл бөө юм болноо. Түрүүн хайцсан штэ гэсэн чи Умаров шок. Тэгээл дотроо за яах вэ гээл бодсон чи ах нь яана тийм хэрэгтэй хайрцаг байсан юм уу гэхээр нь цаашаа харж инээснэ балиаргаар жүжиглээл амар чанга уйлнаа. Тэгэнгүүтээ орондоо ороод унтчихдаг. Нэг сэрэл ахыгаа хайсан чинь байдгүй шүү. Агаа гээл хамаг өрөөгөөр гүйж явахдаа түрүүн хэрэггүй л ахыхаа санааг зовоочлоо гэд уйлцсан байжсэн чинь ах нь ороод ирдэг. Манай хүн ч өсөрч очиод тэврээл бөө юм болсон чинь ах нь шинэ хайрцагтай хүүхэлтэй аваад ирсэн байдیں۔ Өглөө нь таахэ өчигдрийн хайрцаг хэрэглэж болохоор юм байна уу гэсэн чинь Умаров би яг үнэндээ хайрцаг хайсанд ч уурлаагүй танаар тоглосон гээл хэлцдэг. Хөөхий тэр ах. Нэг өдөр Ибина манай хоёрыг хоолнд урьнаа. Раменгийн газар ороод хоолоо амсангуудаа Умаровгийн инер жижигхэн амар баярлал ад жаргалтай олноо. Тэгснэ колатаач сайхан зөгцсөндөө гэж бодсон мөртлөө гаднаа зүгээр инээмсэглээл идээд идэг. Ибина тэр хоёрыг хараад Умаров ямар гоё цэвэрхэн иддэм бэ гэж бодоод идэг шүү. Ах нь нэг өрөө найзтайгаа пив уугаад сууж байна. Найз нь нилээн ууж яснаа. Чи найз охинтой мөл гэж байна. Үгүй шүү дээ яасан гэсэн чи ажлынхан чамайг нэг хөөхөн охинтой явж байгааг харсан гэсэн гэдээ. Дүүтэйгээ явж байхад харсан байгааз гэсэн чи дүүтэйгээ дэлгүүр ордог залуу гэж юу байсан энэ төр гээд өглөөд идэг шүү. Тэгснэ танаад очиж болох уу гэж байна. Таахаа болохгүй гэж хэлмээр байсан ч найз охинтой гэсэн худлаад сургалтыг болиулахын тулд дагуулад явнаа. Гэрлүүгөө орсон ч Умаров шүлсээ гоожуулсан унтчихийдэг. Чив чимээгөө харж ирснэ гинтгэн ёо ямар игдүүтэй хүүхэд вэ гэж хашгирнаа. Дүүг маань харсан юм чи одоо яваа гэж татсан ч Умаров сэрэнгүүтээ ахыгаа үсээ ийм болгосон байна гэж бодоод өсөрч очиод үсийг нь янзлах гэж оролдоноо. Энэ залуу Кириегийн ах нь юм байна л та. Гэртээ очиод дүүгийнхээ өрөөнд ороод ирэхээр нь яасан гээл Кирие эргээд харсан чи агаа нь үүрийгээд газар суучтیں۔ Дүүн чи эцэндээ цохоод унгачнаа. Маргааш өглөө Умаров дөнгөж сэрэнгүүтээ чипс идэж сууж агаад ахтаа загнуулаад авнаа. Таахаа өдрийн хоолоо бэлдээд бүгдээрээ гарч Умаров Ибина хоёр сургууль руугаа ах нь ажил руугаа явдаг. Оройн гэрлүүгөө явж исэн чинь хөөхөн бондгор муур таарлахаар нь өөрийн мэдлгүү дагаад явчихдаг шүү. Баахан энэ тэнүүгээр яваад дахиад нэг өөр мууртай таарлаад нөгөө хоёр нь зодтолтгоо шахаад адал явдалтай. Манай хүнийг мэдсэн чинь хаана байгаагаа мэдтгүй. Юу илээ танилж газар шиг гэсэн явж исэн чинь гэнэт хоолны өнөр өнөртдیں۔ Яг тэр мөчөд урд нь Умаров гарч ирээд өлсөж гинүү таахээ гэх шиг санагдлаа. Яагаад Умаров намайг нэрээр маань дууддаг билээ гээл явж иснаа дахиад нөгөө бондгор мууртай таарчдаг. Муурыг хилээд байжсэн чинь жоохон байхдаа ээжтэйгээ яг энд ирж байснаа санаад түрөөнийх Умаров биш ээжийнхэн залуугийн төрх байсныг ойлгоноо. Маргааш нь Умаров сэрэл цогоор харсан чинь цас орж байла. Ах нь баахан муур эрхлүүлж гингээд зүүдэлцэн сайхан унтчихсэн чинь аха
Хардаа гэж хашгирсаар байгаад сэрэн. Өнөөдөр гадаа гаралтгүй юм байна да. Хүйтэн байх шиг байна гэсэн чинь Умаров сандраал баахан тоглоом дэвсгэр энтер бэлдснэ. Наашаа суучих. Хоёулаа өдөржин тоглоё гэж авдээ. Ах нь яах юм бэ? Хүйтэн байгаа юм чинь Котозугэ гаргая. Эхлээд гэрээ цэвэрлэнэ л гэж байна. Умаров баярлал цэвэрлэж эхэлнэ. Цэвэрлэгч гэждээ. Зүгээр ийш тийш нь аваачиж овоолж хагаад ахтаа загнуулцдаг. Намайг байхгүй бол яанда яан гэл хамаг юмаа зэгцэлнэ. Нэг харсан чинь Умаров манга уншицсан сууж хагаад дахиад загнуулчт юм да. За тэгээд Котозугэ засаж дуусангууд Умаров шумбаж ороод ёо би Диважинд байна гэснэ. Өө нэрэ гэд хамаг дуртай юм авчирч урдаа овоолоод амар жаргалтай хөвтнэ. Ахын ч бас сайхан дулаахан байна шүү гэсэн суужсэн чинь Умаров амар хурдан унтаад өгсөн байдаг. Сэрээгээд оронд нь оруулт юм уу гэсэн чинь бүр үнэн жаргалтай унтчихэдэг шүү. Энэ үед Ибина, Кирие, цэнгэр ус тохин бүгдээрээ гэр гэртээ Котозугэ халаацсан дулаахан тухтай сууж байдаг. Таахаа унтцсан манай Умаров сэрээгүй л байлаа. Тэр хоёр хоёулаа хөөрхөн муурнуудтай тоглож гинэ гэж зүүдэлцэн унтчихэдэг. 12 сарын 24 зул сарын баяр төхөж Умаров гэрээ чимэглээд энэ жил гадуур гарч тэмдэглэхгүй гэртээ өнжнөө гэж шийдээд ахыгаа хүлээгээд л байлаа. Таахи харин майр их ажилтай бүр ядарсан сууж идэг. Найз нь ёо залуу байхад завтаа сайхан байжээ. Ядарч өглөө. Хоёулаа ийм хувцас аваад Санта болох уу гээл ярьжсэн чинь Таахи крашлдаг нөгөө дарга нь ирснэ. Найзыг нь яагаад ажиллаа ихгүй дими яриад байна гэж загнаснаа. Таахи руу хараад зул сараар илүү цагаар ажилуулсан дуучлаарай. Ингээд шинэ жилээр юу их чинь гэдэг найз нь дарагтаа дургуун хүрээл сууж идэг шүү. Умаров ахыгаа хүлээгээл хийцгүүрээ суужсэн чинь хонх дуураад Кириетэй хамт ороод ирдэг. Кирие Умаров авчирсан бэлгээ өгч Ибина мессежээр зул сарын мэнд хүргэнэ. Таахигийн найз нь бас Санта болоод гэртээ орсон чинь дүүн байдаггүй. Умаровгийн тавчсан байгаа штэ тэ. Үзэгдэл солигдож 12 сарын 31 шинэ он гарах гэж байлаа. Кириегийн ах нь Таахи Умаров хоёр дээр ирсэн. Зул сарын баяраар дүүдээ зодуулсан тухайгаа ярьсан сууж байна. Умаров гинэт хідүүлээ Ибинаг дуудаад гарч рамен идэхүү гэсэн чинь Таахигийн найз нь Ибинаг бас Умаровгийн жижигхэн дүр шиг охин байгаа байх таа гэж л боддог. Таахи найзтайгаа шорлог уух юм 100 шинтер бэлдээд Умаров өөрийнхөө дуртай баахан амттан гаргаж ирээд манай гур найрлаж өгнө. Нэг харсан чинь Умаров найзуудаагаа зүүдэлцэн унтчихэдэг. Маргааш өглөө нь манай хүн тоглолцсон л хэвтэж байсан чинь ах нь орж ирээд надад юу гэж амласнаа санаж гин үү гээл нилээн сүртэй асуунаа. Умаров юу ч сандгүй. Уг нь ахта би ирэх жил гэрээ байнга цэвэрлээд ажилсаг болоод ёстой лаана гээл амласан юм байл та. Буцаж ирэнгүүтээ яг цэвэрлэн шүү гэж ах нь ууртай хэлээд хамтдаа сүм рүү явлаа. Мэргэлдэг хүнээр мэргэлүүлээд сургуультай сармагчингийн тоглолт үзсэн чинь хоёр хамстраа санаад байдаг шүү. Тэгээд сүм рүү орж хүслээ бодож залбирнаа. Умаров дахин сүмд хандивлах зоос өгсөн чинь сайхан гар тэрийг нь өөрөө авчингуудаа жижигхэн зоос хандивлцдаг. Харж явахдаа Умаров нэг сүрхий нэмсэглээл энэ жил хоёулаа ёстой гай амьдрнаа. Надад таны тусламж хэрэгтэй байна хаа гин. Юунд гэсэн чинь та ороод миний өрөөг цэвэрлээд өгөөч гэж авдیں۔ Үзэгдэл солигдож Кирие галтгоонд амттан хийж байлаа. Энэ тэндгүү гурил цацаал далийн мөрөө илдээл ёстой бужигнуулж гинэ. Ах нь ирээд юу хийж байгаа гэсэн чинь нуугаад уурлаад байдаг. Бичнэ оонда хийжэл гой болох байхаа. Умаров ч ёстой баярлах байх таа гэсэн байжсэн чинь төлөгдөд хав оровчт юм да. Дахиад чинээр зурмгаа зураад коморо дөх бичэн хийж тавьчаад ёстой дажгүй болчлаа гээл айгүй баяртай уут аваад ирсэн чинь ах нь идсэн зогсож идэв. Агаадаа ийсэн юм уу? Амар гоё болсон байна. Гिचэн идчихийна хөөрхий. Чив чимээгүй харж ийснаа нөгөө модоо авчраад дайрнаа. Маргааш нь сургууль руугаа яарч очоод бичэнэ өгөх гэсэн чинь ичээд болдгүй. Гэнэт зориг ороод боссон чинь тэглэж унаад тэрүүгээр нэг цацаад хайчтай юм да. Тэглсэн юм бэ. Умаров туслах гэж яснаа өөрт нь өгөх гэж байсныг мэдээд авч идэнгүүтээ маш гоё амттай байна. Баярлалаа гинэ. Ангийнх нь бүр гайхацсан. Кирие тараад Комаро Таахи хоёрт ч бас бичэн аваач өгнө. Даанч гэртээ ирэнгүүтээ нөгөө түлэгдсэн бичэнэ андуураад өгцнөө мэддэг. Маргааш нь Ибина дэлгүүрт явж агаад шоколадтай амттан хийх материал худалдаж аваад Умарог хамт хийгээд дууднаа. Манай хүн ирж зааврыг нь харж ийснаа
Амар ажиллагаатай юм байна штэ гэж залхуурангуудаа буцаж яваад ахаараа туслуулах гээд дагуулад ирдэг. Ибина Крашигаа хараад ичсэн байжсэн чинь Таахе пөөх гэл Ибинаг чиглэж ирээл тэрхнүү гэсэн чинь галтгоороо норчноо. Ямар гоё хөргөгчтэй юм бэ? Танай галтгой ч амар гоё юм байна штт гэж авдээ. За тэгээ нөгөө хоёр зааварчилгаа өгч хийлгэнгээ хажуугаар нь шоколадны түүх ярьж өгөөд өөрийн гараар шоколад хийж өгөх нь нөгөө хүндээ сэтгэлээ илэрхийлж байгаа хэрэг гинэ. Энийг нь сонсоод Ибина Таахед хийж өгч байгаа штэ гээл ичээд баахан сандарна. Умаараа болохоор ёо ахын уйтгартай юм яриха болоосай л гэж боддог. Шоколад нь бэлэн болоод Ибина дээр нь Таахегийн нэрийг бичих гэсэн чинь сандраа салгалаад зориг нь хөрөхгүй. Тэгснэ өөртөө зориулв гэд бичсэн байвал яах вэ? Нэг өдөр Умаараа гэртээ байжсэн чинь ангийнхан цэнхэр ус тохин уцтаад гэлс хүрээд иргээд дууднаа. Умаараа нүрээ нуугаад UMR гэдэг нэрээр энэ охинтой найзлдаг болоод удаж байгаа. Умаараа гэдгийг нь мэдэхгүй байгаа гэсэн үг. Тэр хоёр анимны дэлгүүр дээр уулзаад баах юм үзэж явнаа. Анимны DVD, хөөрхөн мууртай тоглоом, янз бүрийн хувцас өмсч үзээд баахан шопинг хийнэ. Юм ярьж хагаад хоёулаа ахтай гэдгээ мэдээд улам дотн мэдрэмж авдаг. Нэг орой Таахи гэртээ ирсэн чинь Умаараа гэрээ дэлбэлцэн унтжээдэг. Хажууд нь ширээн дээр задлаагүй пүдинг байлаа. Өглөөнс ирснэ та миний пүдингийг идчихсэн юм уу гээл бөө юм болноо. Би идээгүй ш гэсэн чинь тэгээд хин идчихсэн гээл уйлаад өнгөрөөд байдаг. Чи өөрөө л идчихсэн штэ гэд хэлсэн ч нотлох баримт байдгүй шүү. Нотлох баримтгүй байхад Умаараа руу шууд дайрах арай эвгүй юм а гэж ах нь бодоод шүүх хурал явуулахаар шийдэж хоёр хамстар нь шүүгч болноо. Умаараа мэдүүлэг өгөхдөө би пүдингээ идээгүй байхдаа унтсан. Ундаа ууж 100 л идсэн гэлээ. Тэгвэл чи л идсэн байж гэж Таахе хэлв. Умаараа үгүй ээ. Би заавал чипсээ дуусгаж байж пүдинг иддэг хүн. Миний чипс дуусаагүй байгаа л гэж байна. Тэгснэ та өчигдөр их оройтоод ядарчихсан ирсэн. Магадгүй өлсөндөө идсэн биш үү гэлээ. Ах нь за тэгвэл пүдинг хийж идвэл ой санамж чинь сэргэх байх гэд галтгоондоо ороод шараад хөргөөгөөд хийж өгнөө. Үнэн ажилсаг гар юм а. Умаараа дөнгөж амссан чинь дон гээл нэг юм санагддаг шүү. Таахе өчигдөр орой орж ирээд пүдингийн чинь хөргөчөнд хийлээ шүү гэсэн чинь Умаараа үгүй би одоо идэнэ гэж шал нойрмог босч ирснэ идсэн байна л да. Тэр чи өөрөө идсэн байгааз гэсэн чинь амар гингүү царайлал инээснэ. Таны хийсэн пүдинг ёстой амттай байлаа гинэ. Нэг өдөр Умаараа видео тоглоом тоглож байгаад унтцсан байдیں۔ Ах нь орондоо ороод унтахгүй дандаа ингэж яах юм гэд бодчихсон чинь гинэт найтаанаа. Ханаад хүрсэн юм байна л да. Ах нь оронд нь оруулаад халууныг нь үдсэн чинь ёо толгой өвдөд байна гэснэ. Гэхдээ миний ах намайг өдөржин асран тэ гээл залтай инээнэ. Ах нь ажилдаа явах гэсэн чинь битгий намайг орхиоч агаа гээл бөө юм болдог. Чи тоглоом тоглож байгаад эйсэгээ унтраалгүй унтаад ханаад хүрсэн байна штт. Дахиж битгий тэгээрэй гээл гарна. Умаараа ахад дургу өрчлээ гэснэ өнгөрч очиод зурагтаа үзээд хэвтчихдэг. Маргааш нь манай хүн зөв зүгээр болцсон сэрнэ. Миний биед байгаа вируснууд хүртэл залхуу юм шиг байна уу? Алга болчих гээл цоглог ярьсан чинь ах нь ханаад хүрээд мяарцсан сэрдээ. Халууныг нь үзсэн чинь нилээ өндөр байхаар нь манай хүн төгс Умаараа болж хувраад ахыхаа ажил руу уцтаж чөлөө авч өгнө. Тэгэнгүүтээ би таныг өнөөдөр жингээ асарнаа л гэж юм шүү. Тэгээд дэлгүүр гарахдаа 50 амраад байж байгаарай хаа гин. Таахе энэ охин яаж бужигнуулах гээд байна да гэж бодоол үлддэг. Умаараг дэлгүүрт байсан хүмүүс вау ямар хөөрхөн охин бэ гэж харна. Манай хүн харин намайг өвдцэн байхад ганцааран минь үлдээсэн юм чи хариугаа авна. Халуунаагаатай шүл хийж уулгандаа гэд амар халуунаагаатай соус авчдаг. Цаашаа явж ийснэ ногоон сонгоо олж аваад амар evil инээгээд байдаг. Ханайттай үед бүхс рүү ногоон сонгоо ивэл хурдан идгэрдэг гэд амд амтсан яриа байд юм байна л да. Тэрийг бодоол баясаад байгаа. Амар аз жаргалтай яваал гэртээ ирсэн чинь ах нь яатсан юм дээ. Ухаан алдсан байх шүү гэдэг. Манай хүнд сандраал уйлах шахнаа. Халуун бүр ихсэн байхаар нь ахыг минь дээрлэхэд байгаа мó вируснуудыг устгаад өгье л доо гэд ногоон сонгоноо барайл дайрчдаг. Умаараа хоёр гартаа нэг сонгоноор зэвсэглээл вируснуудыг устгаж өгнө. Зохиол, завчаал, бүхэл бүтэн айрамтай ганцаараа тулдаад ялчиж байгаа юм чинь.
Оройн таахи би энэ гайгүй болоод сэрсэн чинь хүзүүнд нь нэг том ногоон сонгон зүүлэгцэн хажууд нь умааруу унтчихэдэг. Өвдсөн байхад нь ганцаарнг нь орхиод гарахад хошуугаа унжуулаад үлдсэнийг нь санаад дүүгээ өрөвдөнгүүтээ ахыгаа асарсанд баярлаа гэлээ. Хоолоо идэх болсон ч умааруу таахигийн хийсэн хоолыг голоо наадیں۔ Хүн арай гэж хийж байх чинь зүгээр ид гэсэн чинь манай хүн чинжүүгээ иддэгвэ. Ах нь наадахыг чинь бэлдэх гэж их цаг зарцуулсан штэ гэсэн чинь тийм их цаг орд юм бол ийм юм битгий хийж бай гэж байгаа загнуулчдаг. Маргааш өглөө нахаасаа өдрийн хоолоо авахдаа миний хоол нь чинжүү хийгээгүй биз л гин. Ангидаа хоолоо идэж явахдаа умааруу ибинад манай ах ёстой амар хоол голдсон штт гэж худлаа ярнаа. Яг үнэндээ өөрөө голоод байсан байж гэрээ тэр хоёр дээр очиж хамт хоолоо идмээр байсан ч ичээд очиж чадахгүй л суугаад байдаг. Хоолны саваа нээсэн чинь ах нь жоохон чинжүү хийсэн байдیں۔ Умааруу уурлаад хошуугаа унжуулсан чинь ибина пөөх амар ажиллагаатай цаг их ордог хоол хийсэн байна штт гээл магтана. Ах нь ч гэсэн тэгж хэлээд байсныг санаад умааруу нэг юм ойлгоноо. Орой таахи гэртээ ороод ирсэн чинь умааруу өсөрж ирээл наалцснаа. Та яага миний хоол нь чинжүү хийцэн гээл газраар баахан өнхөрнөө. Хоол хийхэд чинь зөндөө хөдөлмөр ордон штэ. Чиний идээгүй үлдээсэн чинжүүг ямар хаялтай биш тэ гэсэн чинь мэднэ. Дараа надад зүгээр чинжүү хуураад өгчөж байгаарай. Би идэж чаднаа л гэдэг. Өнөөдрийн авч явсан хоолоо ч гэсэн бүгдийг нь идсэн байдаг шүү. Маргааш нь умааруу дуртай нэвтрүүлгээ үзээл инээдсэн чипс идсэн майр жаргалтай автчихъя. Тэгсэн чинь өнхөрч хагаад колагаа цохиод асгачтэй. Барьж авах гэсэн чинь амжсангүй. Бүгдийг нь арчиж цэвэрлжээл интернетээс нэг юм харах гэсэн чинь болохоо ойлцсон байдیں۔ Яана гээл сандраал баахан өнхөрнөө. Интернетийн рутер дээр кола асгаад хайцсан юм байна л да. Одоо яах вэ? Нэр интернетээс хай гэж харснаа. Өө тийштэй. Болохгүй байгаа штт гингүүтээ таблетаараа харах гэж оролдноо. Бас л болдгүй. Нөө гээл газар унаал хорво. Ингээл ертөнцөөс тасарч байгаа юм гэж юу? Тоглоомч тоглож чадхааргүй болчлоо штэ гэл сэтгэл санаагаар навс уннаа. Таахад хараад найстайгаа хүрээд ирсэн чи умаарогийн байж байгааг нь хардаа. Ах нь юу болсныг сонсоод рутерийг нь үзчихсэн. Завсрын газар аваачихгүй бол эвдэрсэн байна л гин. Ахын найз умаарог инээлгэх гээд нөгөө маскыг нь зүгээд янз бүрийн царай гаргасан ч манай үнэхгүй. Таахаа маскыг нь зүгээр л зүүсэн чи нөгөө хоёр нь бүр илгэн хөшгнээ. Умааруу газраар өнхрөөд ямар инээдтэй юм бэ гэл бөө юм болно. Тэгээ тэр гурав хүзэрсэн чи бүх тоглоомыг хашраадгаараа манай умааруу хожоод бөөн баяр болдог. Маргааш нь умааруу анх удаага манганы кафе орж үздэг. Амар олон компьютертэй том номын сантай төрөл бүрийн уух юмтай. Умаарууч бүр шок. Ажилтан тэгсэн чи умаарууг хараад шок. Ямар хөөрхөн охин бэ гээл. Гэрийнх нь интернет болохгүй умаарууг эмороод байхаар нь таахи гадуур гараарэ гэд мөнгө өгсөн юм байна л да. Манай хүнч за энд юу хийдэм билээ гэж яагаад интернет орж болдог жижигхэн тусдаа өрөө захиалцдаг. Бүр том номын сангаас нь хүссэн мангагаа авч уншиж болно гэхээр баахан ном уух юм авчраад хамстертай цамцаа өмсөд массажны сандлыг нь ажилуулад майр тухтай сунаа. Кола уунга массажны газарт байгаа юм шиг ямар гоё юм бэ гээл маш тухтай санагдаж байна. Нилээн удаа интернет ороод сууж яснаа гинэт гэрээ санаад явчихлаа шүү. Тэгээд авсан цаг нь дуусаагүй ч гэсэн хурдхан гараад гэрлүүгээ гүйлээ. Нэг өдөр умааруу шуудангаар ирсэн захианууд дундаас пиццаны реклам олоод ахаасаа өнөөдөр пицца захиал идэх үү гээл гуйнаа. Тэгсэн чинь хонхон дуугарч ибина орж ирээд аав ээжийнхээ явуулсан будаанаас авчирлаа гэд өгдөг. Таахэ баярлаа гээл будааг нь авсан чинь ибинагийн гидсэн амар чанга дуурдیں۔ Нөгөөдөг чи хичээл зүгтаах гэсэн чинь таахэ энэ гой будаагаар гурлаа хоол хийж идий гинэ. Дотроо харин түргэн хоолнд донцсон умаарууд сайхан эрүүл хоол хийж идүүлнэ гэсэн байж идэг. Ах нь будаага угаагаад хоолоо хийж эхлэхэд умааруу уг нь гурлаа гадуур хоолсон бол тэ гэж өглөөл ширээгээ заснаа. Ибина би ганцаараа амьдардаг болохоор та хоёртой хамт гэрийн хоол идэнхээр гоё байна шүү л гэж байна. Ах нь хоолоо авчирхад ибина баярлаж умааруу пицца байсан бол гоё ахгүй юу гээл дотроо одно. Манай хүн айгүй дургаа амссан чи амар гоё амттай байдیں۔ Ибинат ч бас ахих нь хийсэн бол маш их таалагднаа. Угаасаа таахигийн фэн юм чи. Дөнгөж хоолоо идэж дуусаад байжснаа ибина шалан дээр байсан пиццаны рекламыг олж харнаа. Тэгсэн чинь дахиад гидсэн дуугараа наад юм да. Таахи үлссэн хിവэрэл байгаа мó
гэд пицца захиалж өгдөг. Манай хоёр ч гэсэн сайн иддэг охтууд юм аа. Үзэгдэл солигдож Таахи нэг өдөр ажил дээр маш чухал хуралд бэлдэж байлаа. Энэ үед Умаро дэлгүүр дотор юу авах вэ шийдэж чадахгүй баахан хар зогсно. Толгой дотор нь жижигхэн Умаронууд маш чухал шийдвэр гаргах гээд хуралдаж идэг шүү. Нэг амар нүдтэй Умаро хэдүүлээ хамгийн сайныг нь сонгох ёстой гэж байна. Тэгсэн чинь нэг нь чипс л хамгийн зөв сонголт гээл ямар амттайг нь авах талаар баахан маргалдана. Нэг нь өвөрцөйтэй бичэн ямар уу гэсэн чинь нөгөөх нь шоколад л идмээр байна гин. Нэг нь бүр торт авъя л да гэсэн чинь бас өөр нэг нь сайхан борч идэл гэж авдیں۔ Борч идья. Тэгэд бүр боон зодон болоод бүгд ядарчдаг шүү. Сүүлдээ ганцаараа малгаагүй сууж байгаа Умарогоос асуусан чинь бүгдээрээ өөрсдөө баярлуулахаар л юм авъя гинэ. Оройн Таахи майр ядарсан гэртээ ирсэн чинь Умаро айгүй нухацтай харж яснаа. Маа ахаа гээл чипс өгдөг. Өө баярлаа. Ах нь өнөөдөр маш чухал ажлаа амжилттай хамгаалсан штт. Агаагаа чадна гэж мэдээд чипс авсан юм уу гэж байна. Тэгсэн чинь Умаро гацчтیں۔ Яг үнэндээ ахыгаа илтгэлээ сайн тавьж чадаагүй байж магадгүйгээд сэтгэлийг нь засах гэж чипс авсан юм байна л та. 2 хоногийн дараа ах нь ажлынхаа амжилтыг тэмдэглэж Ибина Умаро хоёрт амттай юм авч өгөхөөр явнаа. Ибина сүүлд уулзахдаа гидсэн дуурайд байсан санаад амар банталттай байдаг. Ресторан ороод менюг нь харсан чинь дахиад гидсэн дуурчтیں۔ Дандаа л өлсөж явж идэм үү аашаа. Ибинаг юу авахаа мэдэхгүй байхаар нь Умаро өөрийнхөө адилхан кремтэй амттан захиалцдаг. Таахи харснаа "Пөөх ямар том аягтай бэ? Та хоёр бараг барахгүй байгаа" гэсэн чинь нөгөө хоёр ч ингээл дуусчихдаг шүү. Ах нь бүр гайхацсан. Тэгсэн чинь бүр дахиад аваад өгөөч гэдэм да. Маргааш нь гадаа ширүүн бороо орж байла. Таахи цонхоор хараад өдөржингөө бороо орох юм шиг байна даа л гин. Умарог хөдөлгөхгүй хөвтөд байхаар нь яасан бэ гэсэн чинь чихтэй болохоор миний чипс бүр дэвтчихлээ. Гадаа бүүдгэр болохоор угаасаа юу ч хийх сонирхол алга гэдэг. Тэгэл ийш тийшээ өнхрөөд байдаг. Ах нь манай хүнч бороогоор далимдуулж залхуурчин даа гэж харцан зогсож ийснаа гинэт Кирие гэрцнийг мэдээд амар цочноо. Кирие нэг сонирн болцсон. Угийн сонирн л доо. Гэхдээ бүр сонин ямарцсан байдаг. Борооны уйлрал эхлэхээр би ямар ч ирч хүчгүй болчтоймаа л гэж байна. Ах нь тэр хоёрыг жоохон харж ийснаа та хоёр өөрөө өөрсдөө уран мөхч ирч хүчтэй болох хэрэгтэй гэснэ. Энэ сайхан борооны чимээг чихээрээ сонсоод зүрхэндээ мэдэрч хүлээж авах хэрэгтэй гэлээ. Нөгөө хоёр нь юу ч ойлгосонгүй. Таахи 100 болохоор бүгдээрээ далаа явцгаая л та гэсэн чинь Кирие баярлаж Умаро 100 ч амар халуунштай л гэж байна. Зармаг авч идэл сэрүүцэж болно шít гэсэн чинь Умаро Кирие хоёр амар олон төрлийн гой зармаг бодоод бөөн баяр олноо. Ах нь энэ хоёрыг сэргээх ийм амархан байсан юм гэсэн сууж яадаг. Хэдэн өдрийн дараа Таахи Умарог сэрээхэр өрөөнд нь орж хөшиг нээсэн чинь маш гоё цэлмэг өглөө байлаа. Умаро 100 болчлоо гэж бөөн баяр ахыгаа дагуулад гадаа гардаг. Маргааш нь Умаро Ибина цэнхэр өстэй охин хоёртой баахан гадуур зугаалж хагаад гэртээ ирнэ. Тэгснээ зурагтаар пингвинтэй цас мөстэй нэвтрүүлэг үзэнгээ Кириегээр сэвүүлсэн зармиг итцэн үнэн жаргалтай сууж яадаг. Тэгснээ бүр зармигныхаа ишнээс шагнал хожжуул яах вэ? Орой ах нь ирээд нэг дор яас их зармиг итцэн бүр хөргөөдөг сав авцсан ч байх шиг гээд ууралнаа. Нэг өдөр Умаро зурагтаар том гэр бүлийн машины реклам үзнэ. Хөөх, энэ том зайд нь унтаал аялвал ямар гоё вэ гэж бодонгуудаа ах дээрээ гүйж очиод найз чинь таныг жолооны үнэмлэхтэй гэд байсан штт. Машинтай болъё л доо. 100 болохоор далаа руу явна гэд байсан биз дээ гэж асуудаг. Ах нь шууд татгалзах гэснээр гэрээсээ гардгүй хүн гадуур явъя гэж байхад нь дэмжих хэрэгтэй байх гэж бодоод машин үзэхээр явдаг. Машины шоурум дээр очисон чинь худалдагч нь Таахиг угтаж аваад панаалтах хооронд Умаро аль хизээний нөгөө машинаа олоод дотор нь суудсан ахыгаа дууднаа. Үнэн нь 3 сая йен. Ийм үнэтэй том машин бит хоёрт хэрэггүй штэ гэсэн чинь найзуудтайгаа ийш тийшээ явбал зайтай машин хэрэгтэй штэ гэж ятгадаг. Таахи машин дотроо бөөнөрөө аялж байгаагаар төсөөлсөн чинь Умаро шаал өөр юм ботсон байж идэв. Тэгсэн чинь худалдагч нь гинт хурж ирээд Таахиг цочоноо. Энэ машиныг унаж үзхүүл гэж байна. Машинаа жолоодоо хөдөлсөн чинь Умаро жижигхэн болж хувраал бүх суудлыг нь хэвтүүлж ороо олгоод ямар гоё том зайтай юм бэ гэж баахан өнхөрдөг. Хөөх бүр дэлгэцтэй байжтэй гэл юм үзээд амар жаргалтай хөвтнэ. Ахтайгаа ийш тийшээ аялал машинтайгаа тухтай явандаа гээл гой юм төсөөлж ийсэн чинь гинэт амар удаашраал явчт юм да. Ах нь машин ихтэй зам руу гарсан чинь
айгаад явж чадахгүй байгаа юм байна л да. Ядчихад нохоо муур энтер урдуур нь гүгээд болохгүй. Гэртээ хараад Умаро бүгдээрээ аль далайн эрэг рүү очих уу гэхээр нах нь газрын зургаас харж агаад хамгийн ойрхон далайтай газар руу явъя гэсэн чинь манай хүн хаваа явъя л да гэж авж гин. Тэгснэ хамструудаа амьтны дэлгүүрт үлдээч гэсэн чинь ах нь нэг өдрөөр л аялах боломжтой гэдгийг нь тайлбарлаж өгөөд ачаагаа бэлтэнэ. Умаро хажууд нь тоглоол байж идэг. Маргааш өглөө бүгд цугларч Таахигийн найз нь машинтайгаа ирнэ. Кирие ахыгаа Таахитай найзалдаг гэдгийг мэдэхгүй байсан болохоор амар гайхдаг. Тэгснэ бүр ахаасаа нуугдаад байвал яах вэ? Умаро төгс дүрээр гарч ирэхэд найз нь Таахиг хажуу тийш нь болгож байгаад энэ хөөхөн охин ч хин бэ л гин. Манай дүү Умаро штэ гэсэн чинь адилхан нэртэй хоёр дүүтэй юм байна гэж ойлгоод гэр бүл нь асуудалтай л юм байна да гэж бодоод уйлчдаг шүү. Тэгснэ гараас нь байрал найзаа би үргэлж чиний талч юу л гин. Таахи юу гэсэн үг юм болоо гэж гайхацсан. За тэгэл бүгд машиндаа суугаад хөдлөнөө. Комаро яагаад яваагүй бол гээл Кирие санаа зовоостой. Уг нь далай явна гэд их баяртай байсан штэ гэж бодоод байдаг. Тэгж байтал Таахи бараг л ирчлээ шүү гэж хэлээд төр зогсож далай руу харцгаанаа. Хот руу н орж энэ тэрүүгээр нь баахан зугаалж хоол идэнэ. Бүх хоол нь амттай байлаа. Таахигийн найз нь усны хувцастай эмэгтэйчүүд рүү гөлөрч байгаа дүүдээ зодуулцдаг. Таахи Эбинэ хоёр далайн эргээс хисаа түүж Умаро Кирие хоёр тэд нарыг хараад сууж байлаа. Комаро яагаад ирээгүй юм бэ гэд асуухаар нь Умаро яг үннээ хэлэх гэжсэн чинь Кириегийн ах нь хашгираад анхаарлыг нь сарниулцдаг. Тэр манай ах штэ. Үсээ өөрчлөнгүүд дүүгээ танихгүй тийм л тэнэг хүндээ. Ахлах сургуулийн элсэлтийн ёслол дээр ирсэн байхад нь бит хоёр муудалцаад би өвшүүлсэн чинь ангийнхан бүгд хараад надаас айдаг болцсон. Тэгээд танаа дүү Комаро ах хоёртой чинь танилцаад чи миний найз болоод миний амьдрал хамаагүй дээр болсон гэж ярина. Умаро баярлалаа гэд бүгдээрээ аквариум үзэхээр явдаг. Комаро чамайг аквариум үзхийг хүсэж байгаа гэд байсан те. Даанч өөрөө өнөөдөр явж чадсангүй. Гэнэт өөр юмд явахаар болцсон гэсэн чинь Кирие. Тийм үү? Би энэ өвдсөн байхтаа гэд санаа зовж исэн. Ашгүй дээл гин. Охтууд далай руу ороод тоглож байтал ангийнхан цэнхэр өстэй охин тааралдаж хамт цагийг өнгөрөөнө. Бөмбөгөөр тоглоод илсээр цайз хийгээд хисаа цуглуулна. Таахи Умарог хөвгчлээ тоглож байгааг нь хараад инээмсгэлцэн сууж яадаг. Маргааш нь ажлаа тараад харж явсан чинь найз нь амьдрал уйтгартай байна гэж гомдолж байна. Таахи автобусын доторх зургийг хараад дараагийн удаа бүгдээрээ ууланд алхахыг хэлээ. Гэртээ хараад Умарууд хэлсэн чинь та намайг өөрч аавна гэвэл яг би явъя гэдээ. Тэгснэ надад манга авчрахгүй яасан гээл нэгж байдаг шүү. Умаро нэг өдөр зурагт үзчихсэн чинь буудангийн реклам гарч байна. Хөтлөгч нь майр тухтай шүү гээл сууж үзүүлжсэн аа. Унтаад өгчтیں۔ Энэ буудан дээр суугатал юу ч хийх сонирхолгүй болгочтیں гиндээ. Умаро энэ дээр суувал бүр юу болно те. Гэлс уцтаа захиалах гэжсэн чинь ах нь орж ирээд чамд энэ муурны чихмэлчин байгаа үсттэй. Тэгээд чинь залхууруулдаг буудангаар яах гээд байгаа ингээд зурагтын унтраачаад яваад өгнө. Маргааш өглөө Таахи Умарог сэрээгээл миний юу авчирсныг хардаа гэсэн чинь нөгөө бууданг нь авцсан байдیں۔ Биеийн хэлбрээр хонхойно. Намайг хардаа гээл сууснаа. Ёо, юу ч хийх сонирхолгүй болчлоо гэд унтаад өгнө. Хөөх ажилсаг төрсэн ахыг минь хүртэл ийм урдан залхуу болгочихж байгаа юм уу? Аюултай л буудан байна да гээл бодож исэн чинь гинэт муурын чихмэлний рекламын дотор яваад орчтیں۔ Тэгэд пуужин болгоод сансарт нисцэн явж исэн чинь гинэт сэрчдэг. Зүүд байсан юм биш үү? Маргааш өглөө нахан сэрэг гэсэн чинь нөгөө муурны чихмэлээ тэрсэн хөөхөн унтж байна. Нэг өдөр Умаро цэнхэр өстэй охинтой гадуур явж хагаад дэлгүүр орсон чинь дуртай хүүгэлдээнийхэн суглаа зарагдчихийдیں۔ Гадуур зарагдаад дууссан ерөөсөө олдохгүй байсан гинэ. Бүр супер шагнал нь хүртэл байна штэ гээл Умаро бөөн баяр. Бага мөнгөндөө 2 суглаа аваад майр төвлөрсөн царайтай гялс суглана. Супер шагнал хожих магадлал нь 50-д 1. Нилээн хідэн хүн өмнө нь суглаа авсан болохоор 30-д 1 байх боломжтой. Би хоёрыг авсан юм чи хожих магадлал 15-д 1 болж ин тэ. Муугүй шүү гээл нээсэн чинь хоёулаа дий зэрэглэлийн шагнал байд юм да. Арайчтэй. Сүүлээсээ 2 дахь хонжуур байхтай яах вдэ гээл хямарцсан сууж исэн чинь цэнхэр өстэй охин. Юу ямарсан? Би найзын хуваар өшөөгч авч өгье. Супер хонжуур хожчих байхаа л гэж байна. Даанч бүр мяа.
Хамгийн мяа хонжуур таарчт юм да. Умаарууч мангар ноцтой царайлал гэртээ харж мөнгө авчираад дахиад цуглал яах вэ? Мөрөөдөө тоглоомчид ингэж бодоод алддаг гэж байгаа юм да. Гэхдээ ахын картыг авчираад үзээд алддаг ч юм билүү гэж бодоод идэх шүү. Маргааш өглөө нь Умааруу Таки хоёр магшаарч идэхээр Солонгос хоолны газар орноо. Ийм үнэтэй газар ороод зүгээр юм уу гэсэн чинь ах нь салин буусан л гэж байна. Хоёулаа Ибинаг дууддаг байж юу гэсэн. Харин тийм ээ. Гэхдээ гэртээ байхгүй байсан юм чинь дараагийн удаа л хамт ирийг гин. Умааруу шарж эхлэх гэсэн чинь Таки бэж ахын шарыг л гин. Тэр харцсан марцсан мангар ноцтой байгаа сте. Барбекюны иргэн ирлээ гэл эхэлнэ. Тэгсэн чинь хажуугийн өрөөнд нь Ибина хаяа нэг ганцаараа хоол идэх гоё шүү гэсэн сууж идэг. Бүр үнэн про шараад айгүй тухтай иднэ. Нөгөө барбекюны хаан ч байхгүй. Ногоон сонгоно унгааж гал гаргаад махаад хүлээд өөлж мөөлцөн төсөөлөл дотроо бууж өгöd үсээ хайжилж энтер. Манай хоёр ч ууж идэхийг жинхэнэ утгаар нь үзүүлээд амар кайфтай хоололж дуусаад тооцоогоо хийх гэсэн чинь Ибинатай яг таарлцчихдээ. Пөөх ганцаараа барбекю шарж идсэн юм уу? Юун лагин гэж бодноо. Ибина чижээл. Нэг өдөр Таки ажил тараад ядраал арай гэж салгалаад гэртээ ирсэн чинь мангас угтаж авнаа. Trick or treat гэхээр нь авчирсан бичээнээ өгсөн чинь голоод наадын. Наадах чинь гой бичээн штэ гэл шкафа нээсэн чинь кирээ бэж идэн. Сүнсэн зайлхаа шахнаа. Хөөхи хөвшин ахыгаа зочиочоод буун баяр. Нөгөө хоёр ч ахта зомби тоогоо ч хувцас бэлдээд өгцөн. Баахан хулуутай хоол амттай идцгэнэ. Энэ яг юун дээр гардаг тоогоочин дүр үлээ гэсэн чинь энэ штэ гэд амар зэрлэг тоглоомын дүр харуултыг. Хэд хоногийн дараа Умааруу хүнжил дээрээ өнхрөөл зуны амралтч деваачин шигэл байсан шүү. Хурдан зам болоосаа гээл байж идэг. Маргааш өглөө нах нь хичээлдээ яв гэд сэрээсэн чинь халуураад байна гэж худлаа яриад гэртээ үлдчихтiin. Тэгснэ яана би анхудаа хичээлээ тасалж ийн гэд жаахан хямарнаа. Найзууд нь Умааруугийн би энэ гайгүй байгаа гэд санаа зовцсон байжсэн чинь манай хүн ороод ирнэ. Уг нь өдөржин гэртээ дуртай ямаа хийн гэд тасалсан чинь яалтчгүй явахгүй бол болохгүй юм шиг санагдаад хүрээд ирсэн байдаг. Умааруу нэг өдөр гэртээ хийцгүүрээл хөвтөжсэн чинь календар дээр нь 6 сарын 2-ыг дугуулсан байна шүү. Дугуулах ч гэжтэй. Тэгэл дөхүлээл зурсан байгаа. Юм өдөр үлээ. Нэг чухал өдөр биш л юм шиг байна. Ингэж хаанг дугуулсан байхыг бодоход гээл хөвтөжсэн чинь ахыхан төрсөн өдөр байдаг. Манай хүнд цуглуулсан мөнгө гээд ахаар олигтой юм байдгүй. Тэгэд ямар бэлэг бэлтгэн мэдгүй. Ибинагаас асуух гээд уулзсан чинь шууд л ахыхан төрсөн өдрийг санаж идэг шүү. Гараар хийсэн юм өгвөл гой биш үү гэж Ибина хэлнэ. Умааруу тэгсэн чинь тийм сүртэй юм өгмөөргүй байна. Ахад ядж яхад ямар нэгэн хобби ч байхгүй. Яа тийм билээ гин. Умааруу ахтагаа цуг гадуур явдаг ч юм билүү гэж шийдээд Ибинаг хамт явъя л да гэсэн чинь үгүй би бэлгээ өгөхөд л болно гэснэ. Бэли бенто ороодаг алчуур дэвтэрний хавтас сандлын зөөлөвч хийгээд бэлтцсэн байвал яах вэ? Ийм олон юм хийх гэж бөөл юм болсон байх та. Умааруу шөнийн 12 цаг болонгот өсөрч босоод ахта төрсөн өдрийн минь түргээд дуулж бүжиг хийгээд тэр хүүхэн тэндээ бараг тоглолт хийж байгаа юм шүү. Даанч Такиас ирдгүй. Маргааш нь гараад явж байхдаа ага гээл сугдаад явах гэсэн чи ах нь амар цочсноо. Яах гээд байгаа юм бэ? Удлаа юу нэгч ахуулах гээд байгаа гэж авдیں۔ Тэгээд амтны дийлгүүр ороод парк дээр тоглоод баахан явнаа. Ёстой хөвгчлээ байна те ахаа гээл байн асуухт нь ах нь харин тийм байна л гин. Умааруу уг нь төрсөн өдрөөр нь сайн дүү байх гээл хичээгээд байгаа байхгүй юу? Ах нь тоглоомын төв орё гэсэн чинь Умааруу уг нь ормоор л байгаа мөртлөө та дургүй штэ. Яах юм гин. Та гэд гисэн чинь тэгвэл бүх цайлангаараа суглаа авчт юм уу гэж юм шүү. Умааруу сандраал юу яриад байгаа юм бэ? Төрсөн өдөр чинь байлаа гэд суглаанд хожно гэсэн үг биш штэ. Тэр мөнгөөр чинь ямар их ундаа чипс авч болохыг мэдэж гин үү гэсэн чинь ах нь өхөөрцснөө. Надтай байхдаа өөр хүн болох гэж хичээх хэрэггүй гинэ. Тэгэнгүүт манай хүн онгироол явчихж байгаа юм чинь. Зуны амралт эхэлж Умааруу найзуудтайгаа нэг тийшээ аялье гэж ярилцсан. Гэхдээ дотроо нэг юм санаан зовоод л яваад байлаа. Толгой дотор нь хурал болж Умааруунууд хаашаа аялах талаар ширүүн маргалддаг. Хурлын дарга Умааруу өнөөдөр би өөр асуудал ярих гэж хурал зарласан юм а. Өөрийнхөө жинхэнэ дүр төрхийг найзуудаасаа нууж байгаадаа санаа зовж байна
Гээд ярьж идэл ах нь орж ирээд тасалчнаа. Тэгсэн чи айгүй гоё усан паркийн танилцуулга аваад ирсэн байдیں۔ Манай хүнч маргааш нь тийшээ найзуудаагаа дагуулад явдаг. Тэр хэдийг харснаа хідэн хүүхдүүд ямар хөөрхөн охтууд вэ? Очиж танилцах уу гэд ярьжсэн чинь Кирий амар царайгаа гаргаад айлгаа явуулцдаг шүү. Умарог хамгаалж байгаа гинэ. За тэгээд бүгдээрээ өндрөөс бассейн руу гулгаж буугаал ямар гоё аваа те гэж ярьж байгаад харсан чинь Ибина живжидийн да. Нилээн тоглож исэн Умаро найзуудаа надад нэг хэлэх юм байна гэжин шүү. Жижигхэн Умаронууд Яна, Умаро, Комаро, UMR бүгд нэг хүн гэдгийг хэлэх чинь да. Тэрийг нь мэдээд хинч найзлахаа болчвол яана гэл бөөн бодол олноо. Умаро хэлэх гээл чадахгүй. Энийг сонсоод та нар надад дургу болж магадгүй. Би гээл зогсоод байсан чинь найзууд нь хэцүү байвал заавал хэлэх албагүй штэ. Юу ч болсон бай. Бид нар чамайг хайрлна гэж хэлээл уйлуулаад хайчдаг шүү. Гэртээ очиод ахтаа хэлсэн чинь хамгийн гол нь чи найзуудтай худлаа яриаггүй штэ. Тэр дүр төрхүүд чинь чиний л хэсгүүд юм чинь гэсэн чинь манай хүн уяраад уйлах гэжсэн аа. Эртхэн наад үгүй хэлэхгүй яасан. Дөрөв нүдтэй сугмын гэж авдیں۔ Ахыгаа хизээд тэгжсэн гээл энэ овоо маань дууснаа. За ингээд Умарогийн маань season 1 овоонууд нь дуусч байгаа шүү.